Улаанбаатар Татанаас гадна хүүхдийн эмнэлгийн асуудал ганшийн хэмжээнд хүрээд байна. Ард иргэдийг чирэгдүүлсэн энэ асуудалд улсын хурлын зарим гишүүд идэвх гарган оролцож эхэллээ. Нийслэлийн Баянгол дүүрэг 220 мянган хүн амтай гэрчийн дүүрэгт улсын хэмжээний идэвх их нэлхсэлсээр хүүхдийн их тодтолтой эмнэлэг байдаггүй ма. За өнөөдөр өвчтэй хүүхдүүд Баянгол дүүргийн нийслэлийн эмнэлгийн ганц цэцгээр үйлчлүүлж байна. За тиймээс улсын хурлын гишүүд одон тоо эрдэнэ Баянгол дүүргийн эрүүл мэндийн 7-р төвийн хуучин байдлыг засалж хэлбэт хүүхдийн эмнэлэг болохоор судалж эхэллээ. Бид бол 15 оны төсөвт хүүхдийн 100 орчим эмнэлгээ нээх ийм төсөв батлуулсан байгаа. А гэхдээ 2015 оны төсвийг хүлээн гэвэл одоо цаг хугацаа алдах гэдэг учраас бид өнөөдөр ямар ч байсан маш богино хугацаанд одоо өөрсдөө нөөц болцоогоо дайчлаад бүр болохгүй л одоо аж ахуйн нэгжүүлтэд яриад тийм ээ одоо ханд үзэл юу гэдэг юм бүх аргаар одоо хүүхдийн эмнэлгийн яралтай одоо нээя гэсэн энэ асуудлыг хэлцгээе. Баянгол дүүргийн эрүүл мэндийн 7-р төвийг хүүхдийн орчин үеийн эмнэлэг болоход 400 орчим сая төгрөг шаардлагатай байна. За энэ мөнгө 2015 оны улсын төсөвт суусан ч өвчтөе хүүхдүүдийн амь нас эрүүл мэнд үүнийг хүлээхгүй учраас боломжоо дайчлаад яаралтай ашиглалтанд оруулахар гишүүднийхүү ажиллаж байна.